гоо сайхны нууц маш олон зүйлд оршдог. Эмэгтэй хүнийг илэрхийлдэг олон төрлийн гоо сайхны бүтээгдэхүүн нуудаас яалтчгүй хамгийн ихэнд байдаг зүйлс нэг бол мэдээж үнэртэй ус байдаг шүү дээ. Эсвэл та өөрийнхөө төрхтөг үнэртэнгээс уудаад аль эсвэл өөрийнхөө төрхтөг үнэртэн арай өөр үнэртнэр солих гээд шийдсэн бол шох мөнгөлөөс уугт анхаарлаа хандуулаарай. Бид үзэж та бүхэн дотооддоо үйлдвэрлэгдэж байгаа импортыг орлох бүтээгдэхүүнийг яг одоо санал болгох гэж байна. Эдгээр хоёр төрлийн үнэртэй ус бол Монгол улсад үйлдвэрлэгдэж байгаа гэдгээрээ онцлог давуу талтай. Мөн дээрээс нь маш гоё тансаг үнрийг илэрхийлдэг гэдгээрээ онцлогтой байгаа шүү. Тийм болохоор үзэгч бүсгүйчүүд та бүхэндээ би хоёр бүтээгдэхүүнийхээ дэлгэрэнгүй тайлбар мэдээллийг яг одоо хүргэе. Бүсгүй хүний гоо сайхны нууц маш олон зүйлд оршдог. Эмэгтэй хүний дотоод сэтгэл, зан төрх, мөн чанарыг илэрхийлж болох зүйлсийн нэг бол яа харахгүй үнэртэн байдаг шүү дээ. Бүсгүй хүн өөрийгөө илэрхийлэх маш олон үнэртэнгээс өөрт тохирхоо сонгох хэрэгэлдэг. Маш сайхан тансаг үнэртэн төрхөд алхахад та өөртөө ихтэй алхахаас гадна таны хажуугаар зүрэн өнгөрсөн хүн болгон эргэж харахаар тийм тансаг үнэртэн эмэгтэй хүн болгон хайж авдаг нь нууц шээ. Олон төрлийн үнэртэнгээс сонголт хийхэд бас нилээдгүй ярвигтай байдаг. Заримдаа бүр сонголтоо хийж чадалгүй буцах тохиолдлууд байдаг шүү дээ. Мөн хүн болгоныг өөрийг нь илэрхийлэх, байнга сонгох хэрэглэх дуртай үнэртэн гэж байдаг. Магадгүй та өөрийн төрхтөг усаа өөрчлөхөөр шийдсэн бол манаас өгт худалдаалагдаж байгаа энэ хүү үнэртэй усыг сонголтоо болгон хэрэглээд үзээрэй. Эдгээр ус нь хоёр төрлийн үнэртэй бөгөөд Монголд үйлдвэрлэгдсэнээрээ онцлогтой. Юусуй мөрөн химэх энэ хүү хоёр ус нь 30 грамаар савлагдсан бөгөөд нэг нь маш зөөлөн, инхри, ялдам, даруухан үнэртэй бөгөөд ээлдэг даруухан зан төрхийг илэрхийлж байгаа бол харин юусуй нэртэй ус нь маш шийдэмгий, хурц зоригтой илэрхийллийг илэрхийлнэ. Түүнчлэн та хайртай, найз бүсгүйтэй, дотооддоо үйлдвэрлэгдэж байгаа импортыг орлох маш тансаг үнэртэй энэ хүү хоёр төрлийн үнэртэнгээс өөр таалагдсан үнэртэнгээс сонголтоо болгон бэлэглээрэй. Таны хайрт хань, эхнэр, найз бүсгүйд чинь таалагдана гэдэгт бид итгэлтэй байна. Энэ өдрөөс эхлэн бүсгүй таны гоо сайхан, дотоод сэтгэлийг илэрхийлэх үнэртэнгүүд нь манай Shop Mongolia-с өгөхд худалдаалагдаж байгаа Монголд үйлдвэрлэгдсэн маш тансаг үнэртэнгүүд бол 9-ий мөрөн байх болно. Тансаг үнэртнэр таатай орчин бүрдүүлээ. Ингээд үзэж та бүхэн бүтээгдэхүүнийхээ дэлгэрэнгүй тайлбар мэдээллийг авлаа. Магадгүй бүсгүй та өөрийнхөө төрхтөг үнэртэй усыг үнэртэн одоо өөрчлөхөр шийдсэн бол Shop Mongolia-гийн нэрийн дэлгүүрийг зорж очиад өөрийн биеэр очиж агаад үнэртэнгээ бас үнэртэж агаад худалдаа авалт хийх боломжтой. Shop Mongolia-гийн нэрийн дэлгүүр улсын их дэлгүүрийн зүүн ар талд байрлаж байгаа. Магадгүй саяны нэвтрүүлгийг үзсэн залуучууд та бүхэн хайртай бүсгүйдээ хандаа их нэртэй энэ хүү үнэртэй усыг бэлгэлэхээр шийдсэн бол Shop Mongolia-гийн утас болох 7255 дугаарын утас руу залгах. Гэртээ үн төлбөргүй хөргүүлэн авах боломжтой. Ингээд Монголтой үйлдвэрлэгдсэн үнэртэй усыг сонголтоо олгоцгаая.